Би өчтөр яг энэ замаар өчтөр арай. Өчтөр арай би яг юм итлээ. Акуу гэдэг би бас жоохон нүглэн амжилж энэ хавар хоолоо шингээ ингээ гэр лүүгээ 30 мэд алхсан. Энэ замаар одоо төшөө итэр бас алхаж чинь. Тэгэнгүүт өнөөдөр бас би төшөө итэр бас өнөөдөр чихэрлэг мөрлэг маяг хийдсэн байгаа учраас энэ замаар өөртөө нүглэн амжилаад алхаж байна. Чи хаана? Уул мулти оо энийг дундах энэ үгүй байгаль тийм үнэг манай хаалгаар гарсан чи өглөө гарч үнэг явчихсан тэр их хаа өглөө ажилдаа явах гал ингээд гараад чи хөөдөс үнэг ингээд харж байсан би аагуудгаа үнэг тэр хараа битэр ингээд гацаа тэгээ би юу байна хөшөө гэдээ аа тэгсэн чи хаарснаа гүц тэгтээ ингээд нэг хацсуулаад ингээд яг хэсэг байсан байхгүй би дотор үнэг яг ингээд харцуулахаар яаж дүн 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 аа чи нүдийг хараа Би тийг ингээ харсан татчихжээ лээ нөгөө нэг өөрө хөдөлгөөнгөө ингээд намайг өөрийг нь харцсан болоо хараг болоо гэд ингээ гацчих тийм лээ. Аа чи бас гацсан. Тэнгүүт нь би ин гацсан байж аа жоохон хөдлөн чи сарах гэж ингээ очит. За. За өөрөөр чи санаа чи. Тэгээ юм гой байгаль дуулах уу? Ямар дуу болох уу? За миний нэг гоо юуны дуу болчих. Сонтолоочия. Чи дуу бол гоё шүү. Дахиад дуу л да. Сонтолоочия. За. Хоолоо нь яаж вэ? Хоолоо вибраторлаад байгаа юм шиг. Одоо энэ байр өдрөө ойртож байна. Намаг цагдаа дуудаад өгч. Нэг гал зүг.